Газрын тосны нефтийн хайгуул бол маш хөндөр өртөгтэй юм асуудал, хайгуулын асуудал байдаг. 1 км цоног өрөмтөхөд бол 2-4 сая долларын үнэтэй байдаг. Энэ өндөр өртөгтэй асуудал болохоор бид нас яг улсаас мөнгө гаргаад хайгуул хийчих боломж ус нилээд хом сойдог гэж үздэг. Тийм тохиолдолд бол энэ дэлхий дээр энэ чиглэлийн бол дөрвөн янзын тийм асуудал оо гэрээ хэлцээрүүд байдаг. Тэрний нэг нь бол бүтээгдэхүүн хуваах гэрээ. За мөн зарим мөнгөтэй улсууд бол сервис контракт гэдэг одоо Арабын орнууд бол өөрсдөө хайгуулаа хийж олцоход одоо оператор компаниудаар сервис контракт хийдэг баг чишээтэй. За бүтээгдэхүүн хуваах гэрээ бол одоо биднээсээ хувьд бол өөрсдөө эхлээд одоо мөнгө гаргахгүйгээр хайгуул хийлгчаад гарсан бүтээгдэхүүнээсээ болохоор л өөрсдөө ашгаа одоо өртөг тосыг хасны дараа тэрийг нь бол хувааж авах юм зарчимтай. Өнөөдрийн байдлаар бол манайх 26% бол нийт тосны 26% өөрсдөө авдаг өртөг тосны үйлсөв. А ингээд одоо нөгөө петрочны даачин тамсаг компани өөрийнхөө өртөгийг нөхсний дараа бол биднээс 50% дээшээ бол одоо авах тийм болцоо нээлттэй байж байгаа. За ер нь бол мэдээж хэрэг одоо ятгийн талтай болохоор петрочны даачин тамсаг компанид бол хэд хэдэн асуудлаар бол ер нь бол их тогтмол ярилцаа хийдэг. Хятадын талбайн харамсалтай нь одоо нэгэн төв байгуулсан гэрээг бол одоо буцааж хэрэглэхгүй, гэрээнд одоо хуулийг буцааж хэрэглэхгүй гэсэн заалтаар бол энэ хувь хэмжээ болон асуудал дээр бол нэлээд одоо бас өөр байр суурьтай байдаг. За хайгуулын ажлыг бол өнөөдөр бол 33 талбай дээр ялгсан одоо байдаг. Түүнээс одоо 18 одоо бүтээгдэхүүн гэрээний дагуу хайгуулын ажил хийж байгаа. Сая энэ газрын тос босруулах үйлдвэрийн одоо эдийн засгийн тооцоог хийж байхтаа болохоор бол хоёр хувьбараар тооцож үзсэн. Монгол улс энэ өөрсдийнхөө 26% газрын тос босруулах үйлдвэртээ одоо үнэгүй авах нэг хувьбар, за мөн 100% одоо бүтээгдэхүүнээ бол одоо бас засах зээлийн үнээр авна гэсэн хоёр хувьбараар тооцоо хийсэн байж байгаа. Тэгэхээр харамсалтай нь одоо сангийн ам дээр бас биднес тодорхой хэмжээний асуудалтай харилцан ойлголт төрөөг учраас л өнөөдөр бүх тооцоо 100% газрын тосны бүтээгдэхүүнийг Монгол газрын тос босруулах үйлдвэр зах зээлийн үнээр худалдаж авна гэсэн юугаар явж байгаа. За хитрүүн та тохиролцооны хувьд бас асуусан хэлэлцлээ. Тэр юу вэ гэвэл одоо манай энэ тос маань дайчин 33 гэдэг маркийн тос Сингапурийн биржтэй зарагдж байгаа. За Монгол улс өнөөдөр бол одоо энэ өөрхөө 26%-ийнхаа үнийг авахтаа болохоор дайчин 33 маркийн тосны одоо үнээс $1 бага юм хэмжээний үнээр авдаг байж